Баярлалаа. Санаа тавьсанд баярлалаа. 1992 онд анх үндсэн хуулийг баталж, үндсэн хуульд одоо дээд хяналтыг тавих энэ үндсэн хуулийн цэцэг одоо байгуулгыг бас байгуулж ирсэн түүхтэй. Тэгэхээр өнөөдөр бид энэ үндсэн хуулийн заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах, мөн одоо маргааныг магтлан шийдвэрлэх бүрэн эрхтэй энэ байгуулгын гол эдис болсон үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томилох бас түүхэн цагтай ухраад байна. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн гишүүн гэдэг бол одоо хууль зүйн улс төрийн өндөр мэрэгшлтэй эрүүгээ ял шийтгэлгүй одоо Монгол улсын иргэн одоо 40 хүрсэн ийм иргэн хуулийг дээдлэх, судалгаанд үндэслэх, төвийг сахих, бие даасан ил тод байх зарчмыг эрхэмлэгч нэгэн байх ёстой. Тэгэхээр нэр дэвшигч Жужагийн Эрдэнэ булганы бас энэ анкетыг ажлын туршлагыг хараад байхад бас яг энэ 26 жил энэ салбартаа ажиллажсан ажлын туршлага мэдлэгтэй хуулийн дагуу орж ирж байгаа учраас одоо үндсэн хуулийн цэцэр гишүүнээр томилохыг бол дэмжиж байгаамаа. Тэгэхээр нэр дэвшигч Жужагийн Эрдэнэ булган танаас бас нэг тодруулж асуух зүйл байна. За төрөний парламентод үндсэн хуульд бид нар нэмэлт өөрчлөлт оруулад үүний дагалт хуулиудыг бас одоо шинчлээд өөрчлөлөд явж байгаа. Тэгээ энэ удаагийн парламент бас шүүхийн хуульд одоо шинчлэл хийсэн. Тэгэхээр та бас одоо үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилогдвол цаашдаа энэ үндсэн хуулийн цэцтэй холбоотой хуульд ямар шинчлэл хийх гэсэн бодолтой байгаа вэ? Хэрвээ шинчлэл хийх гэсэн бодолтой бол энэ тал дээрээ бас нэг тодруулж бидэнд хэлнэ үү? За баярлалаа. Амжилт хүсье. За най нэр дэвшиж Эрдэнэ булган ш. За баярлалаа. Эрхэм гүшүүн Сарынчимгийн асуултанд хариулъя. За ер нь бол эрхцүүн шинжлэлийн асуудал бол одоо зайшгүй хийгдэх нөхцөл бол байдаг. За энэ бол олон жилийн турш одоо манад ингээ явагдаж байгаа. За яг одоо суурь хууль болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо сая 2019 онд бол маад хийгдсэн байж байгаа. За энэтэй холбоотойгоор мэдээж органик хуулиудад бусад хуулиудад бол одоо өөрчлөлт хийгдэнэ. За ер нь үндсэн хуулийн одоо хэрэгжүүлэх ер нь материалог болон процессын хуулийн хэрэглээний асуудлын дээр яригдчихэж байгаа л да. Тэгэхээр материалог хууль болох үндсэн хууль маань аль болох удаан настай тогтвортой үйлчлэх ёстой. Тэ. За энэтэй холбоотойгоор одоо процессын буюу хэрэглээний хуулийн асуудал байдаг. За ингээд ер нь эрхцүүлэн салбарын процессын хуулиудыг харахад харьцангуй одоо удаан үйлчлэж байгаа хууль маань үндсэн хуулийн цэцэд хинэн хэрэг хинэн шийдвэрлэх ажиллагааны тухай хууль гэдэг. Энэ хууль маань 1997 онд батлагдсан. Тэ. А гэтэл одоо эрүүгийн ч юм уу захиргааны иргэний хэрэг хинэн шийдвэрлэх тухай хуулиуд маань ингээд шинжлэхдээ өөрчлөгдөд явцсан. Ийм учраас цаашдаа энэ хэрэглээний хуулийн процессын хуулийн асуудал дээр бол мэдээж хууль тогтоогчдын эрх хэмжээний асуудал учраас энэ дээр бол зайлшгүй өөрчлөлтийг хийх шаардлага бол гарч ирэх байхаа гэж бодож байна. За нөгөө талаар ер нь үндсэн хуулийн цэцгийн хөгжлийн одоо цаашдын чиг хандлагыг ингээд бусад бус орнуудтай ингээд аваад үзэх юм бол гол төлөв хүний үндсэн эрхийн зөрчлийг хамгаалах түүнээс өөрчлөлт сэргийлэх асуудлыг За жамын орлогын зөвхөн батар гүшүүн захмаар. За би өчигдөө хувьцсан банк орооны уралдаанд оролцоод нэр дэвшигчийг бол дэмжсэн.